За баярлалаа. Эрчимчний асуудал заашгүй бид хэлцэх ёстой. Хэлцэж байгаа асуудлыг дэмжиж гэн. Гэхдээ бид нарын хурал хувь дарга зэргийн асуулт хариулт хэтэрхий ихтэй дэна. Ярддаг шгэ хуралдсан шгэ байсан бол үдид амьдрал өөр байх байлаа. Тэгэхээр хурал хувьгаа багасгаж хийхээ ихсэх хэрэгтэй байна гэдгийг хэлцэж байгаа асуудалтай холбогдуулан хэлхийг хүсэж байна. За би эмнэлэгт сэхэнд байгаа хүүхдээ 3 хоног сахиад ажилдаа ирж байгаа ээж улсын хурлын гишүүн байна. Гэр орносоо гэр орныхоо цонхоор ард түмнийхээ амьдралыг, тойрхийнхээ асуудлыг харчаад энд ирж дангаа асуулт тавихныг хэрэг. Сэхэний дасгаас өр хүүхдээ сахиж хагаад өглөө ажилдаа ирэх ахад өөр хэрэгээ. Яагаад өнөөдөр энд ирс бүртгэхгүй байгаа юм бэ гэдгийг дарга нар бас бодох хэрэгтэй. Үнэхээр ард түмэнд хэрэгтэй асуудалд хилцэж байвал энд би сууснараа ард түмний амьдрал гэрэлтэй гэгээтэй болж ивэл ирмээр л нь шүү дээ. Зүгээр сууснараа ард түмний амьдрал сайжирдгүй маа. Ирц шахснараа юм сайхан болдгүй маа гэдгийг би хэлхийг хүсэж байна. Эмлэхэр дүрэн ханиад нь хатгаа олцсон амьсгалж чадахгүй хүүхдүүдээ тэрвэрсэн ээж аав нар нааша цаашаа хараад суух газар нь олдохгүй сууж байна. Яагаад энэ асуудлыг хилцэхгүй байгаа юм бэ? Яагаад энэ тухай ярихгүй байгаа? Яагаад хүнсний онцлоо ярихгүй байгаа? Яагаад үнийн хөрөлтөө бид нар их хурл дээр ярихгүй байгаа юм бэ? Бид нарыг хийж байгаа ажлууд цагаа олохгүй байна. Энэ олон инээсэн зурагнууд чинь хүмүүст таалагдахгүй шүү дээ. Ард түмэн инээсэн цагт бид инех ёстой үст дээ. Ард түмэн инехгүй байна. Ард түмэн зовж гин өнөөдөр. Яагаад ийм хинээсэн зурга соочлоор мөнгө төлж явуулж байгаа юм бэ? Бид нар өөрсдөө За хэлж байгаа асуудалтай холбоогүй юм байна. Ануучин гишүүн байхгүй байсан байлгүй 3 дахь өдөр бид өнөө өсөлттэй холбоотой хуулийн төслийг хилцсэн. Яралтай гормоор хилцсэн. Асуудлууд хилцээ явж байгаа. 3 дахь өдөр яралтай гормоор байнга ороо хилцэн. Тэгэхээр хилцээгүү гэж өнөө өсөлт хомслын асуудлыг ерөнхий сайд асуултанд хариулаад бүх гишүүдийн асуултанд хариуд хилцсэн. Эмнэлгийн хэрэгслийн асуудлыг улсын хурлын гишүүд энд биш асуулт тавих, асуулга тавих, очиж ажиллах бүх болцоонууд байдаг. Өнөөдөр бол энэ эрчим хүчний холбоотой асуудлаар улсын